Сарын өдрүүдэд үргэлжлэн орсон борооны улмаас үер бууж, айлурх гудамж талбай усанд автсан, байшин зойрын давхрууд руу ус орсон 51 удаагийн дурлага онцгой байдлын газарт иржээ. Эдгээрээс 90 гаруй хувь нь үерийн аюултай бусад суурьшсан иргэдийн дуудлага байсан байна. Цагаараа урьдчилсан мэдээгээр Улаанбаатар хотод 6-р сарын 3-р 10 хоногийн ихэнх хугацаанд төр зүрийн дуу цагаалгандаа бороотой байна гэж мэдээлсэн. Тиймээс иргэд үер усны аюулаас урьдчилан сэргийлэх сэрэмжлүүлэг мэдээ, дохиог, хэвлэл мэдээллийн хэрэгсэл мэдээллийн бусад их сурвалжуудаас тогтмол хүлэн авч бусдад дамжуулах хүүхдийг хараа хяналтгүйгээр гол мөрөн нуур цөөрмийн орчинд тоглуулахгүй орхихгүй байх үерийн аюулаас эрүүл мэнд амнаас эд хөрөнгө аврах хамгаалах мөн гэр хашаага тойруулж совок шууд татах бэхэлгээ хийх хүүхэд жирэмсэн их өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг аюулгүй газар байлгахыг нийслэлийн онцгой байдлын газраас анхаарууллаа. Үерийн хамандар буусан үерийн аюултай бусад буусан айлууд айл өрхүүд сэлбэл иргэд банаар бас өөртөө бас нэлээд хариуцлагатай урдсан зэрэгэл гарах гэж өөртөө авах шаардлагатай байна. Сэлбэл яваад очиход бас одоо ямар ч тийм үерийн уснаас урдсан зэрэгсэн тийм арга хэмжээ аваагүй шууд нүдэнд илэрхий байна шүү дээ. Жишээлбэл хашаа хороогоо тойруулаад ийм дадн сууг шууд татах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд энэ сууг шууд цаашаага нөгөө залгандаа нийлээд эсвэл үерийн далан суугтаа нийлээд энэ цаашаага хайл гарах гэж гарч явах шүү дээ. Мөн одоо ялгаа байхгүй хашаа дотор охид гэр орноо тойруулаад бас нэг 20-30 см өргөнтэй 20 см гүнтэй хэрэгний ийм цоог шууд татах шаардлагатай. Энэгээд хамгийн гол нь үерийн усыг л холдуулах ийм шаардлагатай. Ийм хамгийн наацхан арга хэмжээ авах шаардлагатай. Энэ сарыг дуустал бороотой байх учраас иргэд альваа эрслээс урьдчилан сэргийлж хашаа хороогоор нэгдэн совок шууд татах хэрэгтэйг албаныхан онцолж байна. Дуудлагуудаа яваад очиход голчлон нөгөө айлууд за хашаанд усаад ирсэн байна. Энэ усыг гаргаж өгөөч, гэр орон дусаарлоо. За манай зойрын давхарт дусаарсан байна гэсэн ийм дуудлагууд ер нь 90 гаруй хувьд эзэлж байгаа юм. Ер нь ихэнх нь ийм дуудлага байгаа юм. За энэ дээр бид нэр нийслэлийн онцгой байдлын газрын бүрэлдэхүүн өчтрийн байдлаар л 180 гаруй алуу агч, 20 гаруй машин техник, 30 гаруй техник багч хэрэгсэл гаргаж ингэж ажилласан та. Дуудлага тухай өрт нь очиод ажиллаад аюулгүй болгоод ингэж ара хамгаалаад ажилласан.